Янчка юу? Сайн уу? Ээ, найз, за юу вэ? Аялах нь уу? Үгүй найз, энэгээр харин хүргэлт хийгээд явж байна. Чи харин аялах нь уу? Аялах чинь штэ найз нэ. Алтай том богд руу 15-нд. Юмаа цуглуулаа явж штэ найз, нэг том Хэдүүлээ явж байгаа юм. 15-ла 15-нд 15 гээл явж штэ. Алтай таван богд руу. Гараа шид чинь ерөөсөө амархан. Ямар гоё юм бэ? Аа, тэгээ аялын юм аваа явж байгаа юм уу? Аваа явж байна, аваа явж байна. Тэстэ ийм хэрэг болох юм аа. Тэгээ манайхан ерөөсөө мөнгө төгрөг мөргөө цуглуулц одоо ерөөсөө зарим хэсэг нь ерөөсөө идэж уух юм хүмүүс та тэрэнгээр нэг юм болж штэ. Ямар гоё юм бэ? Намайг аваа явж яж тфүү. Найз яасан ийш тийш яваагүй байгаа юм уу? Явахгүй юм уу? Харин наадмаар явах юм байхгүй. Манай найзууд хөвсгөл яваагүй 6 жил явж чинь тэгээд тэрэлж байгаа. Э хөөрхий. Ямар гунигтай юм бэ? Бас тийм найзууд гэж байдаг юм уу? Энэ угаагүй юмнуудтай нийлсэн чинь. Аа, тийм баха. Миний найз энэ нэг л гунигтай харагдасан. За яах вэ? Найз чамайг аваа явчих заяа найз. Юу ч багтан штэ. Найз нь юу яа? Найз нь одоо ерөөсөө сандал чамд гээд хоёрыг авчи заяа. За. Зүгээр тэгвэл би яг залгаа заяа 15-нд ажиллаа зогссон. Аа, харин миний найз юу гараа зуулгын мөнгийг найз руу шидчих заяа. Тэгээ дансаа өгч. За ямар гоё. Гоё гоё. Энэ зонтог авах юм уу? За За, пока. За хамт явъя явъя.